Дахиад Мгм. чухал зүйл, маш чухал зүйл танд чамд өөрийн үзэл бодол гэж байхгүй. Тийм. Тийм. Мгм. Уучлаарай. Тэр явж байгаа Тийм. байхгүй юу? Тэр echo chamber, Тийм. feedback loop гэдэг юу хэлээд байна гэхээр уучлаарай чамд өөрийн үзэл бодол гэж байхгүй. Тийм. Одоо Аа. философи бодооч гэдэг чинь тэр яваад байгаа байхгүй юу? Бодоо Тийм. юм ч амар биш. А хүмүүс бол энэ миний үзэл бодол доо гэдэг байгаа шүү дээ. Би ястаа ингэж боддог. Эсвэл миний үзлээр бол миний бодлоор олж гэдэг юм уу? Гэтэл Мгм. энэ бол нийгмийн бодол явж байгаа дандаа. Тийм. Нийгмийн үзэл бодлын тусгал бол та зүгээр л өөрийнх нь биеэр дамжуулаад байгаа байхгүй юу? Мгм. Тийм. Тэгээд тэрийг бол таны тийм үү үзэж харж байгаа рилүүд сонсож байгаа одоо юу гэдэг юм подкаст нэвтрүүлэг шоу тэгээд уншиж байгаа тэр юмнууд юу гэд таны өдөр 24/7 ингэж унтахынхаа өмнө рил ухаж скролж байгаа тэр бүхний үзэл бодол болохоос ш таны өөрийн ч Тийм. үзэл бодол биш. Тийм. Тэгээд трийгээ өөрийнхөө Бид ингэж нэр нэмшчихэд байгаа байхгүй юу? тийм. Тийм. Яагаад гэвэл аяллог биднийг захирч байдаг байхгүй юу? Аяллог. Одоо 5 нас хүрлээ 6 нас хүрлээ сургуульд орлоо. Ямар сургуульд орлоо? Хувийн сургуульд орох юм уу? Улсын сургуульд орох юм уу? Захын сургуульд орох юм уу? Төвийн сургуульд орох юм уу? Энэ бүхэн чинь өөрсдийн гэсэн юм аяллогтэй одоо тэр болгон таны юу бодохыг, юу харахыг одоо хүмүүсийг яаж дүгнэхийг хүртэл хэлбэржүүлж байгаа. Тэгэхээр тэр болгон таны сэтгэн бодох, ярих, харах бүх юмыг чинь хэлбэржүүлж байгаа байхгүй юу? Одоо системээр таныг бодох, харах, сонсохыг ч н одоо хэлбэржүүлж байгаа. Тэр бүхний үндсэн дээр би бодож гин гэдэг байгаа байхгүй тий. Тийм, зөв. Одоо хүүхдээс ингэж асуудаг шүү дээ. За, миний хүү одоо миний дүү те ямар мэрэгчлээ олмоор байна. Ерөөсөө 2 3 мэрэгчлийг л бүр нэн тэргүнд бүх хүүхдүүд хэлдэг. Нэг Тийм. нь би багш болно гэдэг. За, эрэгтэйчүүд би цагдаа болъё гэдэг. Яа. Эмэгтэйчүүд би эмч болъё гэдэг. Яг Тэгээ үнэндээ. яагаад гэвэл энэ гурвыг дандаа үзсэн, харсан, тэмтэрсэн, Мм. мэдэрсэн байдаг байхгүй юу? Тиймээс Тийм. миний үзэл бодол, миний мөрөөдөл болоод тогтцсон байдаг. Тэрнээс чиний Тийм. өөрийн чинь жинхэнэ мөрөөдөл биш. Яагаад гэвэл Тийм. тэр хүүхэд Тийм. өөр мэрэгжил мэдгүй. Социологч гэдэг нь Яг үнэ. мэдгүй. Тийм Мэдхгүй, үү? мэдхгүй. Програмч гэдэг мэрэгжил мэдгүй. Тийм. Тийм. Тариачин гэдэг мэрэгжил ч мэдгүй шүү дээ. Энийг мэрэгжил Мэдхгүй. гэдэг Яг шүү үнэ. дээ. Тийм. Тийм. Тэгэхээр ингээд мэрэгжил гэхээр миний юу үзэж чадсан тэрийг л би Яг үнэ. хөтлөе миний үзэл Тийм. гэдэг. Энэ Тийм. таны Тийм. үзэл бодол биш. Зүгээр л та бол зөв Мгм. дамжин өнгөрөгч. Тэр нэг Тийм. үзэл бодлогыг өөрийнхөө үзэл гэж итгэжсэн бие махбод явж байгаа. Тийм. Жишээлбэл би баг байхдаа яг л багш болно л гэж боддог байсан. Багш гээл багш болно. Одоо юу гэдэг ингээл хүүхдүүд дандаа л багш болно гэж мөрөөдөөл ингээл юм сараачдаг л байсан. Бах энэ тентхийн хаалган дээр ингээл очил. Би бас яг тэгдэг л байсан. Яагаад гэвэл тэр багштайгаа би 7 хоноглон уулзж जैन тэр нь миний нүдэнд харагдаал байгаа юм байхгүй юу да. Тэр л тусгал байгаа байхгүй юу да. Тэгэхээр би тэрийг ингээд хараад сэтгээд мөрөөдөж штэ тий. Тэгэхээр миний юу бодох мөрөөдгийг чинь тэр миний харж байгаа юм одоо тэр айдлог захирдаг гэдэг чинь энэ байгаа байхгүй юу. Яг тийм. Магадгүй төрөл бүрийн олон мэрэгжил байсан бол би төрөл бүрийн юм бодно штэ тий. Ганцхан багш биш тий. Тийм. Би одоо жишээ нь хүүхэд ахтай юу болъё гэж боддог байсан гэж хэлэх үү? За. Би лам болъё гэж боддог байсан. Яагаад? Миний мөрөөдөл лам болох байсан байхгүй юу? Яагаад гэвэл яагаад гэвэл Монгол даяараа одоо далай ламчин штэ. Тийм Сүсэгтэй үү. олон штэ. Монголын ард түмэн гэдэг чинь одоо далай ламын сүсэгтэй олон штэ ер нь. Яа, за. Тэгээд манай эмээ мэмээ тийм үү. Хаалал өвөөгөндөө яваад очино, эмээгэндээ яваад очино. Хоймортой бурхан залцсан. Тэгээ ингээд Тийм. өөрсдөө гэсэн бурхнуудтай заяа. За лам дээр очисон чинь миний бурхан гэд энийг өгсөн гэд жаадтай зургийг тийгээд ингээд хадаг мадгаар ингээд тогтчихсон. За Аха. тэгээд янз бүрийн асуудал болно. Аюу их лам дууддаг байсан бохгүй юу? Аа. Тэгээд лам минь өшөө юу гэдэг. Ингээд тест лам л гэдэг байсан. Чи одоо 2000 оны ихээр 2010 он хүртэл штэ. Мухас М. амар байсан бохгүй юу? Тэгээ би бод М. андаа тийм юм үзэж харж байгаа болохоор Тийм штэ. ам бол өстой гоё юм байна. Хүмүүсийг Тийм. зовлон ангижруулд юм байна. Тийм. Яг Хүмүүс үнэ. үйлээд ээж хахад ламаас аврал хайд юм байна. Би тэгвэл лам болъё. Би хүмүүсийг Аа. дөнгө болгоё. Тийм. Тэр Аха. болъё гэж боддог байсан байхгүй юу?
Миний мөрөөдөл. Аа. Энэ надаас ингээд хүмүүс асуусан шүү дээ, имэ. Энэ хүү юу болохын том болоо гэнгүүт би лам болно гэдэг байсан байхгүй. Аа. Тэгэхээр тэр чинь миний үзэл Сонирхолтой. бодол биш үхгүй юу? Тийм, тийм, тийм. Тэгэхээр дандаа тийм юм гэж байгаа. Хизээж чиний үзэл бодол гэж байгаа чинь чиний үзэл бодол биш байдаг. Дандаа Аха. нийгмийн тусгал, нийгмийн дамгаалагч үзэл бодлоод явж байгаа. Айдлог. Аха. Тэгээ Маркс бол юу гэлээд юм гэхээр а тухайн нийгэмд ноёрхогч үзэл санаа үргэлж ноёрхогч ангийнхны үзэл санаа байдаг Мм. гэж хэлж байгаа шүү. Мгм. Тийм, тийм. Тэгэхээр бид нэр өөрөөр хэлбэл бидний үзэл санаа, миний үзэл бодол энэ төр гээд байгаа чинь үүндээ зөвхөн энэ нийгмийн одоо пирамидын оргил хэсгийнхний л үзэл санаа. Бид нар Мгм. юу Мгм. хүснэ вэ? Тэрэнд хэн байна? Тэрний үзэл санаа ноёрхож яадаг, бүх нийтээр тархсан байдаг. Тэгээд тэрийг тусгаж авчаад миний үзэл санаа гэж байгаа байхгүй. А тэр муухай. Тийм. За эсвэл одоо шашин ийм гоёч гэдэг юм уу? Тийм. Минийх биш Тийм, тэр. одоо тэр ноёрхогч ангийн айдлог биднийг ноёрхоод байна л гэсэн санаа байгаа байхгүй юу?